За, Mobicom-ийн Азийн 25 урамшууллын эхний шат буюу Suzuki Jimny машины 5 ялагчийг боловсрол телевизээр шууд дамжуулан хүргэсэн. За, Монгол орны өнцөг булан бүрд хүрэх зорилгоор орон нутгийн 4 бүс, Улаанбаатар хотын 1 буюу нийт 5 бүс бүрээс нэг нэг ялагч тодорч Азийн хүлгээ хүлээн авлаа. Mobicom корпорац хэрэглэгчдээ 14 мянга болон түүнээс дээш дүнтэй нэгж датагаар цэнэглэж, 3 болон түүнээс дээш олон эрх цуглуулан супер тохиролд оролцож автомашины азтан болох боломжийг олгосон. Тэгвэл 2025 оны эхний бэлэг болох Азийн 25 урамшууллын ялагч Дорнод, Өмнө Говь, Говь Алтай аймгаас тус тус тодорлоо. Азтан болсондоо их маш их баяртай байна. Нэг туулагч чадвар сайтай, их явдал нь их гоё л гэсэн. Тэгээд одоо нэг унж үзсэн дээ. 15 мянгаар энэ сэнгэлж дата дандаа авдаг. Тэгээ дата авч явж байгаа нэг азтан болчлоо. Маш их баяртай. За, би одоо энэ Говь Алтай аймгийн Бугаз сумаас Дахин талаас ирж ингээд нэгдүгээр өгийн малчин байна. Тэгээ одоо тэндээс ирээд ингээд азтан болсон да маш их баяртай байна. Азийн 25 урамшуулал цаашид үргэлжлэх бөгөөд урамшууллын дараагийн шатанд оролцож Land Cruiser 300 маркийн автомашины супер шагналын эзэн болох боломжтой.